Jetzt ist Louis dran. Hi, hi, hi. Und immer noch die Angriffe, Reaction, die ich jetzt holen. Und die Genie geht dem Genie zu dem. Heuer am Team, ich den Damm gehe. Ich nicht kann tut sie. Nur auch kurz, bitte. Bitte auch kurz. Түүний аран яс нь хоёр хуваагдаад хоёр дахь хамгийн их нь үүсгэсэн байна. Нэг жижигхэн тосгонд эхнэрийнхээ хоолны мөнгийг дааж чадгүйгээс болоод тасаараа ганцаараа амьдарч байгаа нэг хэрэгтэй. Тим эмгтэйг олсныхоо дараа сайн бацхан уу жиний ээ наа. За өнөөдөр мэдлэхээр би та бүхэнд Фотакучи Оно буюу хоёр амтай эмгтэйгийн тухай ярьж хуваагаа. За энэ манаас Японы урбан леженд байгаа. За зөвл бүтээрээ бичлэргаа орцгоо. Нэг ам нь нүүрэндээ нөгөө ам нь дагзан дээрээ буюу үснийхэн доор нь барилдаг. Түүний арыг яс нь хоёр хуваагдаад хоёр дахь хамгийнх нь үүсгэсэн байна. Ер нь бол бусад миний ярьж байгаа урбаал ээжүүдтэй адилхан яг харагдаж байгаа юм болсон. За тэгвэл одоо бүгдээрээ хамтдаа гарал үүслийнхэн тухай ярьцгаая. Ер нь бол би ингэ судлаад явж байгаа маш олон төрлийн гарал үүслүүд түүхүүд нь байт юм лээ. Олон хувилбартай. Хамгийн их нь түүх нь болохоор ер нь бол эмгтэй хүний хэр баг иддэгтэй холбоотой байгаа. Фотакучи Оногийн нөхөр нь маш харамж ер нь мөнгөндөө ерхдөө амар гороод хүн байсан байгаа. Тийм учраас ер нь бол хоол идэх нь үнэхээр баг байсан. Тэгээ бас гэртний идэх зүйл маш ховор. Ер нь бараг л байдаггүй байсан. Үүнийг эсрэгүүцэхин тулд эмгтээд хоёр дахь ам буюу нууцлагдмал ам гарч ирсэн байна. Хоёр дахь ам нь ихэвчлэн эмгтээд харгас хэрцгий занл хийсэн зүйл бүвтаж дандаа хоол хүнс шаарддаг байсан. Хэрвээ тэр хоол өгөхгүй бол энэ нь бүдүүлгээр хашгираад эмгтээд маш их өвдөлтийг үүсгэдэг. Эмгтээ үгс нь бас могоо шиг юм хэлбэртэй болж хувирдаг. Тэгээ тэр хувирснаар ер нь бол амндаа ингэж хоол илүү хурдан илүү их хэмжээтэйгээр ингэж өгөхөд тусалдаг. Түүний ердийн ам одоо жишээлбэл амаараа бол хоол идэж чаддаг. Гэхдээ дагзаараа буюу энэ хойдлынхоо амаараа идвэл одоо жирийн үеийнхээс 3 дахин илүү их иддэг. За одоо хоёр дахь түүх буюу Фотакучи Оногийн хамгийн алдартай түүхийг нь би одоо тав зүйл ярьж өгье. Нэг жижигхэн тосгонд эхнэрийнхээ хоолны мөнгийг дааж чадгүйгээс болоод тасаараа ганцаараа амьдарч байгаа нэг эрэгтэй амьдардаг гэсэн. Нэг өдөр тэр маш гоо үзэсгэлэнтэй үнэхээр хөөрхөн эмэгтэйтэй уулзсан. Тосгоны хүмүүс түүний дүр төрхийг биширдэг байсан. Тэгээд тэр эрэгтэй одоо яг тэр эмэгтэйтэй уулзаж үзсэн чинь тэр эмэгтэй нь ямар нэгэн хоол иддэггүй ер нь ол айгуу тийм ер нь л хоол иддэггүй тийм хүн байсан гэж байгаа. Тэнгүүд нөгөө нэг горгор тэ мөнгөө өрөх дурггүй хоол нь мөнгө өрөх дурггүй тэр эрэгтэй чинь шууд тийм эмэгтэйг олсныхоо дараа гэрлэхийг хүссэн байгаа. Ягаад гэвэл амар хөөрхөн эмэгтэй хажуугаас нь өөрийнх нь мөнгийг өрдөггүй юм иддэггүй зөв хүссэн эмэгтэй нь гараад ирж байгаа юм чинь шууд л гэрлэн шүү дээ тий. За тэгээд тэр гэрлэхээр болсон. Тэгээ гэрлсэн. Тэгээ ерхидээ бол амар ажилсаг, ажилсгийнхаа хажуугаар амар хөөрхөн, хөөрхнийхөө хажуугаар хоол иддэггүй. Ер нь бол энэ бүхэнд нь талархаж исэн. Гэтэл ганц эвгүй юм нь юу байсан бэ гэхээр будааны нөөц нь багсаад байсан гэнэ. Гэрт нь иддэг хүн байхгүй байгаа. Тэгэж чи будаагийн нөөц нь бүр ингэдэг амин хурдтай багсаад байсан. Нэг өдөр тэр ажилдаа явж байгаа гэж эхнэртэй хэлээд гэхдээ эхнэрээгээ тагнахаар болдог. За тэгээ нөхрийгөө явцсан гэд бодсон эмэгтэй маа хүснийхээ хойно байдаг нууцлагдмал амаа гаргаж ирээд гавлын яасан бүр ингэж ангайгаа тэрийг нь хүртэл нөхөр нь харсан байгаа. Тэр өгс нь бүр тэмдрүүл шиг урт сунаад зүгээр бүх хэмиг зүгээр амлуугаа ингэж хийж байгаа дүр төрхийг хараад тэрнээсээ болоод их нэрээс айгаад айсандаа тэр дарвээ цогцсон байгаа. Үнээс хойш тэр эрэхтэй дахин хизээч хүнтэй ирлээгүй. За өөр нэг төгөөнийс болохоор нэг ирээ их нэр нас ороод тэрээр ганц охинтойгоо үлддэг. Тэр ир дахин гэрэлсэн ч гэсэн шинэ ихтэр нь ингээ маш бүдүүлэг ус хонцонтой тийм хүн байсан. Тэд хамтдаа хоёр дахь хүүхэд буюу дахиад өөр охинтой болсон байгаа. Кисэн идэж тэд ядуу байсан тул хоол хүнс хангалттай авч чаддаггүй байсан. Тэгээд тэр шинэ ихнэр нь болохоо зөвхөн өөрийнхөө төрсөн охин буюу хоёр дахь охиноол хооллоод ер нь өсөхөөр шийдсэн. Тэгээд түүнээс болоод тэдний анхны охин нь өсөж тасарсан баг. Охиныхоо насарснаас хойш жилийн дараа ер нь бол амьдрал нь цэцэрлэгдээд тэр юм цэцэрлэгтэй болсон байгаа. Өөрийн өөрсдөө гисэн юм тариалам тарьдаг цэцэрлэгтэй болсон. Тэгээд тэр үед нөхөр нь болохоор түүхээрээ ингээд галын түлээ ингээ хахалж агаад санамсаргүй их нэрийнхээ толгооны ар тал руу сүхэ шидцсэн. Цус маш их алдчихсан учраас ер нь бол тэр эмэгтэйг ухна гэж бол бүх хүмүүс бодож исэн. Гэхдээ тэр амьд үлдсэн боловч тэр шарх нь болохоор идгээг байгаа. Шарх нь идэхгүй ингэж байсаар агаад түүний оронд нь шүд хилээр дөрөв асар том тим том ам болж хувирсан байгаа. Эмэгтэйгийн өвдөлт нь өдөр ирэх тусам ихсэж байсан ба яг үүний цогцоо хорийн ганц арга нь юу байсан бэ гэхээр
тэр амаа хооллох. Ер нь бол илүү их хоол өгөх хэрэгтэй болсон. Сүүл рүүгээ нөгөө амнаас нь бүр чимээ гарч бүр ярьж эхэлсэн гэж байгаа. Нэгэн удаа тэр эмэгтэйг унтаж байхад нь нөгөө аман нөхөрт нь хандан хэлсэн байгаа. Би охиныг ч юм өсөглөнгөөр хөнөөж гсэн болохоор хараал хүртлээ гэж нөхөрт хэлсэн байгаа. За энэ фотокуч оно маань маш олон төрлийн манга, аним, кино ер нь маш олон зүйл дүрдэжсэн. Кёко Юки Томо гэх нэртэй сүүгийн дайнг их кинод нөхөрсөг фотокуч оно тохолж исэн. Тэг ер нь бол мөө мангасууд биш юм туслах дүрээр айгуу тийм үнэн ч хүмүүсийг тайвшруулдаг тийм гой эмэгтэй дүрээр ер нь бол энэ кинонд орж исэн. За харин дараагийнх нь болохоор мангад фотокуч оно олон Року Року би хоёрын шинэ чанарыг нагуулсан тийм амтныг а цувралын дараагийн бүлгүүдэд нь тийм товчхон хэсэгт нь харуулдаг гэж байна. За гуравтх нь болохоор удаан хугацаанд үргэлжилсэн GGG No Kitaro гэдэг нэртэй анимын цуврал болохоор энэ бас дүр бүтээдэг байгаа. За дөрөвтх нь болохоор 2005 онд гарсан Yokai Itten гэдэг нэртэй кинонд Fudokuchi Ono-гийн тухай товчхон гардаг байгаа. За тав дахь буюу The Last Blade гэдэг нэртэй видео тоглоомын дүрт бас тоглосон байлээ. За зургаад болохоор Aimshot Хөөрхнүүд гэдэг нэртэй Inedmin кинонд Fudokuchi Ono маань түүхийн багшаар тоглосон байна. За ер нь бол амар олон олон юм байгаа. Би болохоор өнөөдөр та бүхэн зөвхөн 6 одоо оролцсон юмыг л хэлж өглөө. Тэрнээс бас дараа зөндөө олон юм тоглолдог. YouTube бичлэгэн дээр хүртэл маш олноороо явдаг. За өнөөдөр бичлэг та бүхэн таалагдсан бол лайк, subscribe дараа дүүрээ. Дараа нь ч нэг илүү сонирхолтой бичлэгэд хэж ирэх болохоор дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа. Сайн байцгаана уу? Хайрт киночд минь ээ. Энэхүү бичлэгийг эхлүүлж би тухайн хашим хором мүч бүрийн мэндийг хүргье. Энэ дэлхий дээр нэгч хейтергүй Холливуудын алдарч үжигчин болох Can Your Heavy-ийн тоглолтог алдарч цуврал болох John Wick цувралын 4-р ангийг энэ удаадаа хураангуйлан бэлтгэлээ. Бичлэгээ таалан сойрхно. Ингээд кино маань нэлсэн цөлд моринсон 3 хүний араас будан хөөх John Wick-ийн дүр зураглаар эхэлдэг. Энэ 3 хүнийг бодож унгаагаа John Wick Older гэх хүнтэй уулзаж өөрийн бүгж болон эрх чөлөөгөө буцаа авах хүсэлтэй байгаагаа хэлэхэд бүгдчэн байхгүй. Харин цорын ганц эрх чөлөөч нь чиний үхэл гэж бадрангуй хариулаад цохондоо сум золголон ундаг. Киноны мэн үйлдэл солигдож Нью-Йорк хотын зочд буудалд мэдээ зөвч ирээд Карнд дугтуудаа захитлаа гэж менежертэй уулзаж өгөөч гэж хэлээд менежертэй уулзсан. Зочд буудал чинь бүслэгдсэн. Чамд нүүлгэн шилжүүлэлт хийх нэг цагийн хугацаа байгаа гэж хэлээд 9 цаг ширээн дээр нь гарган тавьдаг. Мөн дээд ширээн суух 12 гишүүн Маркус гэх хүнд цаашлагчийн үргийг гүйцэтгэх эрхийг олгосон гэдгийг хэлж өгдөг. Ингээд менежер Винстон болон Карен хоёр Маркустай уулзаж хоёр дахь боломж олгохыг гуйхад өмнө нь бүтлгүүцсэн хүнд хоёр дахь боломж байдаггүй гэдгийг хэлж өгдөг. Тэгтэл Винстон би Джон Викийг буутсан гэдгээ хэлж харин Маркус түүнийг шоолж инегээд тэр хүн чинь одоо утал амьд байна. Бүрсэн бүхнээ бохирдуулж байна гэж хэлээд татгалздаг. Ингээд ширээн дээр хилсэн цаг доош урсан дуусаж Винстоны зочд буудалд тэр даруйдаа дэлбэрдэг. Түүгээр зогсохгүй Маркус буу гаргаж ирээд Винстон руу жиглүүлж байснаа түүний оронд Карниг будаж хороодог. Ингээд киноны үйл явдал дахин солигдож бид Парист очих болно. Энэ хийл хөгжим тоглож буй охины аавын нэр нь Кейн гэдэг. Тэрээр юмсыг хардаггүй сохор ир. Охиныхон тоглож буй хийл хөгжмийн ихшгийг сонсож байгаад гэвэг энэт дуудагдаж Маркустай уулздаг. Кейн өөрийгөө тэтгэрт гарсан гэдгээ хэлдэг ч гэлээ Маркус түүний охиноор нь түүнийг барьцаалж Джон Уикийг алах даалгаврыг өгч харин Кейн Джон Уик хоёр хуучны сайн амт найзууд хэдий тэмчгэлээ гэсэн би дээд ширээнд дүүлчлэх болно гэж хэлээд даалгаврыг хүлээн авдаг. Кино маань Японд барьлах Continental Hotel руу шилжэн гэж бид Мистер Нобарита танилцсан. Бас буудлын менежер болох Шимаротач танилцсан. Маруугийн дэргэд юу бүсгүй олвол түүний охин энэ буудлын ресепшныг хийдэг. Тэрээр аавдаа Джон Уиктэй холбоо тогтоож хэрхэмж болохгүй, түүнтэй холбоо тогтоох юм бол дээд ширээнийхний анхаарал дөрчиж шийтүүлж байгаа талаар хэлж харин Шимаро охиндоо санаа зовлтгүй. Би ойлголоо гэж хэлээд барилгын дээд давхар руу гарч Джон Уиктэй уулздаг. Тэгтэл буудлын хэсэг хэсэгт хүмүүс ирээд менежер одоо менежер Шимаро өөрөө ирчүүлдэгтэй талан билэн байхыг анхааруулж ирсэн зочдтой уулзтал Джон Уикийн хаан байгааг асууж зочид буудлын бүхэлд нэгж болох гэдгийг хэлж өгч өгдөг. Мөн энэ үед нь Кейн гарч ирээд Шимаро уулзах ба хоцон цагийн нөхрөлийн тухай багтаар өрнүүлж гэр бүлийн шалтгаанаас болоод Джон Уикийг алах байгааг хэлж өгдөг. Тэгтэл гин гэрэл ухраад ингээд нүүдэлсэн цагийн Шимаро үндэс шоу гэж хөөдлөж гинэт гаднаас баахан хоёр тувцтай буу барьсан зэргүүд орж ирээд Джон Уикийг хайж эхэлдэг.
Энд ойролцоогоор 10 гаруй минутын цуслаан болох ба нэгтлээ Джон Уик, Акира Шимару. Нөгөөдөө хоёр цэргүүд болон Кейн нар хорндоо тулдагдаг. Джон Уик өөрийнхөө хараас болон урдаас гарч ирсэн болгоны баруун салбаагүй салж хөл гар толгойн нүдэн бодон хороод эцэст нь Кейнтэй тулдаж багд ялагдхын таван дээр Мистер Нобари Кейн руу гар нээж Джон Уикийг эндээс цухтаалдаг. Энэ үедээ зэрэгцэн Джон Уикийн шагналын сан улам өсөж 20 сая доллар болдог. Акира Шимару хоёр зүгтэж явж байгаад Кейнтэй таардаг. Кейн Шимару бас Джон Уикийн хаан даа. Одоо хайчилж байгааг асуусан Шимару чамд хэлснээс үгсэн дээр гэж хэлээд ил зүрүүд нь тулдаж Кейн ялах болно. Халц тулаанд ялсан Кейн Акираг амьд үлдээ цухтаалдаг. Маргааш нь Мистер Нобари Маркус болцож 25 сая долллараар би чамд Джон Уикийг авч өгье гэж хэлдэг ба тэд 23 сая долллараар хорондоо тохирцоцгоодог. Ингээд Нью-Йорк хотод Джон Уик Винстонтой ирж уулзах ба Винстонт хүнд эрх чөлөөтэй болох нэг арга зам байгаа. Чи Маркусыг дуэлтуудаж ялах ёстой. Харин энгийн тулд дээд ширээн багтах байрсуултай гэр бүлийнхээ зүгээс Маркусыг чаленжд дуудсан зарлан илгээдэг гэж хэлдэг. Джон Уик Берлин барьлах нэгэн сүмд ирээд санваартны өмнө очилт шууд тэрээ дуугаргаж Джон Уикийг будаж харин Джон Уик сум нэвтэрдэггүй хослоороо өөрийгөө хамгаалж газар өндөрн. Ингээд Джон Уикийг хүлж хоолоод нь ол суллаад Качад ихсгүй чи бидэнд маш их хохирол учруулсан. Төлөөс нь чиний айн байх болно гэж шилжил Джон Уик. Би Маркусыг нэгээс нэг дуэлт дуудаж алах болно. Түүнийг дуэлт дуудаж зарзан алах гэж хэлдэг хэлдэг. Тэгтэл Кача хэвээ чи аав минь алсан тэр хүнийг хороох юм бол би чамаа гэр бүлийнхээ гишүүнгэж үзэх болно гэж хэлээд аавыг нь хороосон хүн рүү захиа хөргүүлэхээр Джон Уик хэлдэг. Захиаг нь хүлээн авах бай булайрын нэрийг Кингпин гэдэг. Энд Джон Уик дангаан цараа ирээгүй байх ба Кейн Мистер Нобари хоёрыг хэрсэн байдаг. Учир нь ширээний ард суц 4-3 нь Джон Уикийг алах төсөлтэй байгаа ба Кингпин. Дөрөвдөө хүзэр толхио. Хин нүхийг тгээш хийгээд хүзэр таран толцоцоо. Джон Уик хүзэр гартаа авч Кингпиныг хорохоор зүгэн үсгэж энд төгцөөлс ингэж замраагаа авч хүмүүс хоорондоо алдаж хэлдэг. Кингпин зүгтэн гарсаар Джон Уик түүний араас хөөж түүнийг хороогоод алтан үдэн шүлийг нь сугдатж аваад түүнийг хороосон гэдгээ баттатгаж өнөөг шүлийг нь Катяд өгдөг. Ингээд Катя амсны өсөөрөө Джон Уикэд гэр бүлийнхээ зүгээс Маркусыг халт тулаан дуудсан зарлах гаргаж өгдөг. Маргааш нь Винстон Маркус дээр ирээд Джон Уикийн нэгний эсрэг нэг халт тулааны зарлан дууд хуурсан сөндөгч Маркус болсон Джон Уик хоёр өөдөөдөөс шилжсэн суул халт тулааны байршил цаг болон зэвсгээр сонсохоор бод картыг эргүүлж гээд халт тулаан нар мандах үед гар буу ашиглан тултахаар бод Маркус өөрийнхөө өмнөөс Кейнийг халт тулаанд оролцуулна гэдгээ хэлдэг. Ингээд хотын орхигдсон түнэлд Винстон болон Лоркин хоёр Джон Уикэд хослол болон гар буугч өөрсдийнхөө айл болох чачаар түүнийг сүмрүүд хүлж өгдөг. Өглөө бол халт тулаан санаа зовцгоо Маркус Джон Уикийн шагналын сан огцон 26 сая доллар болгоод өглөөний нар Маркус өнөс хүчнтэй гэж зарлаад Парис барилах бүх алуурчдад Джон Уикийн байгаа байдлыг мэдэгдэж алуурчид бүгдээрээ Джон Уикийг алах бэлтгэлээ бацаацгаад. Ингээд өглөөний нар мант хүртэл Джон Уикийг Парисын бүх алуурчид хөөх ба хэрхэн тэр бол тэмцгийг хамтдаа хэсэг үзэгдэв.
дээр нэгээд 3 давхрууд нь скулинг ингээд дээр дээрээс ингээд үсрэгээр нэг юм дэмэж илтгэн одоо би дуутгэн үлдээ. Чамд тоостой. Жонкий газар хэвчэж байтал Кен ирээд шатар хандлтаа өсцгөө гэж хэлээд замдаа таарсан бүх алуурчдыг арчиж хаяад байшиг хандлтаа гаргацгаадаг. Халц тулаан сум нэвтрдэггүй хослолтоо оролцохыг хориглодог тул Жонни Кен хоёр дээгүрхүүдэд тайлж халц тулааны байдлаа зөвсгэдэг. Инстант Жонник дээр ирээд хэрвээ өгчөхөд би болсон дээр чинь юу гэж өчөх вэ гэж сохор тэрээр Лоуин Хэлсэн гэж үчээрэй гэж хэлдэг. Ингээд халц тулаан эхэлж шүгчин дохоогоор Тэгтэл Маркус сүлийн үлдсэн нэг шигхэг сумыг авч гар бог цэнгэлээд Жонник руу чиглүүлж Винстон түүнийг чимө бие тоосон хэмсэг новш Жонник одоо хүртэл будаагүй байгаа шүү гэж хэлжилдэг. Мэдээ зөвч өвгөн Маркусын зүгсийг шалгаж хараа Жонникийг илчлүүлөлтөд болсон Кэнийг охинтойгоо бас илчлүүлөлтөд болсон. Винстоныг зочид буудлаад дахин ажиллаж болно гэдгийг хэлж өгч өгдөг. Кэн Жон дээр очиж андаа гэж дуудах ба Жон Кэнийг чи надад өртөө болсон шүү гэж хэлж өгч өгдөг. Винстон Жонник руу дөрөж ирдэл Жон Винстоноос чи намайг гэртэн хөрөгж өгч үү гэж асуух ба Винстон Жонникийн шашийг хамгацсан нүдэнд нь нулимс хурж тэглэхүү яах вэ гэж хариулдаг. Ингээс сүмийн урд шашин дээр суух Жонник эхнэр Хелнийхэн дүр зургийг төсөөлөн хажууд шигээ юм. Киноны үйлдэл солигдож Жонник ихнэр Хелнийхэн дэргэд оршуулсан байх ба Винстон бусныхын чулуун дээр гараа тавьж баяртай хүмүн гэж хичнээн явдаг. Харин Кэн гартаа баглаа цэцэг барьж авсан гудамжинд хийл хүн тогтож буй охин руугаа инээмсэглэн алхаж очил өдөөс нь Акира аавынхаа уушраар авахаар гартаа хутга гатхан түүний өдөөс алхаж яваад үзүүлэлтээр номын байсан. Бичлэгээ дуустал үлдсэн та нартай баярлалаа. Харин киноны зураг авах байдлаа дуушгүй үнэхээр ярьсан байхгүй цахаа болсон байна те. Энэ удаагийн бичлэг мэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ таалагдсан лайкараа мөн сонсогчдын дэмжид subscribe хийгээрэй. Ингээд дараагийнхан бичлэгээр уулзлаа. Түр баярлалаа. Доктор Рик. Нийтмэн гэдэг нь би ерөөс ойлгохгүй юм да. Хил боз үчидөө. Хакаш. Ясан бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Доктор Рик Капстан багтаа нэрийг хэлүүлж өгнө. 2008 онд бэлдсэн сонголтын хадгалт найруулагч Наахан Жингийн гүтэл болох Чезэр хэмээх киног үзэх болно. За ингээд олон яриад явах шууд кинонд орцгоо. За ингээд киноны мэнд үйлдэл хэлний хүүхэн цалаа шинийн цагаар уулзаад нөгөө бүсгүйхэн машинд суугаад залуугийн гэрлөө өвж хэлдэг. За тэгээ залуугийн гэрийнхэн замыг зааж өгөөд бүсгүйс машина байрлуулахад нь айгүй хөвтэйхэн туслангуудаа гэрлүүгээ дагуулж яваад тэгээд энэ үйл явдлаас хойш эдгээр хугацаа өнгөрсөн бүмэд ямар ч чимэгтэй машин дээр ирээгүй дээрээс нь машин бөмбө бахан зарлал самбарлцсан байгааг машины дэргэдээр явсан хоёр цагдаа анзаарч хараад ямар сони юм бэ за эсвэл хийснийг нь олъё гэд тэгээд тухайн машины дугаарыг хараад жинхэнэ хийснийг нь олж дууддаг байгаа. Ингээд манай киноны гол дүр болгох жунхоо гарч ирснээр кино минь аль биесээр эхэлдэг. За тэр шөнийн цагаар нэг халдсан нөхөр машинууд дээр бөмбө бахан стикер нагаад явдаг. Энэ халдсан толгойд нөхрийг махан толгой гэдэг. За махан толгой бол манай киноны гол дүр болох жунхоогийн доор ажилладаг нэг дүүн. За тэгээд жунхоо хуцаар ярьж байгаа махан толгой орж ирээд зурцсаад байна. Жунхоо хуцаар нэлээ уртархантай юм ярьсны хандлагаа. Хөөе махан толгой минь чи хүн хуцаар ярьж байгаач ямар новшоо гэж хэлж байгаа юм бэ? Жич яаж соёл хүн бэ? 10 жил мэл тийм хүн заатал юм аавшин. Ажлаагээ дууссан юм гэсэн чи махан толгой тийм ээ дууссан ахаа гэсэн чи. Түүнтэй зөөл ажиллахгүй гарах хэрэгтэй. Тэнгүүтэл амтра ааши баатар гэж хэж. За тэг киноны мэн үйл явдлыг солигдоод нэг охин ээж хоёрын гэрлөө өшилждэг байгаа нэг охин нь ээжигээ сэрээгээд ээжээ имээ уугаараа гээд им өгдөг. Ер нь бол ээж нь угаасаа юм би муутай хүн бол биш юм бэлээ. Зүгээр л энэ удаадаа ханиа түрээд халуураад хөвтж байгаа. Тэгээд охин насарч байгаа юм билээ. Харин энэ ээжиг нь бол мижин гэдэг. Мижин нь болохоор түүний жунхоод ажилладаг. За тэгтэл нөө жунхоо чинь залхаад түүний мижиний өнөөдөр чи гарч ажиллаа. Чамаас үл ямар ч юм хэвтэн байхгүй байна. Охтод ерөөсөн бүгдээрээ завгүй байна. Тийм болохоор өнөөдөр чи ажиллах ёстой гэдэг. Чин тэгээд бие гэдэг байгаа. А мижинийн бол миний бие өвдөд н ахаа би гарах боломжгүй байна гэсэн чинь түүд би гэрлөө чи яодчих гэрийнхаа айлыг хийл нэлтэр гэж баах ирэх гэтэлсээр агаад мижин гарч
ажиллахаар болдог. Тэгээ охиноосоо уучлалт хуугаад ерөнхийдөө гартаа мижиг ойлгосон баг та бүхэн мижин болвол Жонкогийн дор ажилладаг бие үнэлгч хүсгэн юм байлээ. За тэгээ Жонко бол бүх үйлчлүүлэгчнэрийн хавцсны дугаарыг бүртгэж нэг нэг өнгөлтөлтөд заагдж байгаа. Өнөөдрийн мижинтэй уулзах цагаа үйлчлүүлэгч нь өмнө нөгөө нэг машиныг аваад алхах болсон охиноор нөрчлүүлсэн үйлчлүүлэгч нь болохыг олж мэдэнгүүтээ тэр дараа мижин залхаад "Ой мижин ээ юу ч болсон байж наа хүний дагаад юу дагаж өнгө утаа гэрийнхэн хаягийг мэдэнгүүтээ надруу мессежээр явуул. Тэгээд гэрийнхэн хаалхыг онгорхоо үлдээ би наатаж очиж бол өстой алж өгөх болно" гэж хэлээд мижинтэй уцаар явж дуусан готоо уцаа салгадаг. За тэнгүүтээ гаваа аваад гараа явчихдаг. Ер нь бол манай Жонко өмнө цагдаа байсан юм байлээ шүү. За тэгсэн чинь харин нөгөө нэг гаж дунтан чинь уу гаж дунтан гэлжлээ. Ямар та чинь бол гаж дунтан шүү. За мьюжинэс үгүй чам руу хэн залгаад байгаа юм бэ? Наа чи яг юм яагаад залгаад байгаа хэтэр гэлж байгаа. Яг нэг амар хартаа найз залуу шүү. Асуулаар суул. За тэнгүүтээ машин аянуухантай тавьчихаар. За тэгээ киноны минь үйл явдал солигдоод хэсэг бүлэг цагдаа нар гарч ирдэг. Эдгээр цагдаа нар хотын даргаыг ажиглаж байгаа юм байлээ л дээ. Бас давхар хамгаалж байгаа. За эдгээр цагдаа нар бол өмнө Жонкотой нэг хэл зайлж ирсэн хуучных нь найзуудаа гэсэн. За ингээд Жонко өөртөө залгаад надад таамаглан туслалцсан юм байна. Миний өгдөөд сулгай зарсан нэг нөхрийг өнөөдөр байдалд багсан мэдсэн. Яг л чиний туслалцсан хэрэгцээ хүйтэн нэг галзуу нөхөр гарч ирээ хотын дарга руу баас шилээд за ингээд цагдаа нар тийш гүлдэж өмнөдөө юу нь туслахын чухал очих болж хувирдаг харин нөгөө гаж томтон чинь бөөм бахан төлхөрнүүд гаргаж ирээ нэг нэгээр нь хаалханда арайч тааралж байгаа мижинг үргэж арчнаа нэг жоох хүчиг ийдгэр яасан зүгэрстэй өтер гэж яг тэгэнгүүтээ нэг хэрхэлж байгаа юм шиг чиник харангуутаа гэрлүүгээ дагалаад ордог. А харин манай мижийн болохоор Жонкогийн хийснээр хаалхайг нь дутуу өрхөөд за цагаж томтонгийн гэрлүү дагаж ордог байгаа. Мижин гэрт нь орж ирэнгүүт усанд олж болохгүй гэсэн чинь болно гэж хэлээд ариун цэг өрөөгөө зааж өгдөг. Мижин ариун цэг өрөөнд нь урж хаалхан төгжиж дүүшин нэнгүүт шууд тэр дөрөж Жонкогийн мессеж чинь боловч харамсалтайгаар мижиний утасны сүлжээ онцон байдаг. За тэгээ мижин хайж хайж байгаа жижигхэн порчор болоод онгоолгоод түүгээр утсаа гаргаад сүлжээ оруулаад мессеж явуулаа гэсэн боловч харамсалтай нь битүү тоосогдсон байдаг. За ингээд мижин мэн болохын юм дээ. За ингээд мижин мэн нөгөө нэг гаш нутан дээр ирэнгүүт би нэг хальт гараад агаар амсалтаа болохгүй гэсэн боловч шиг болно гэсэн ч за ингээд хаалхан төгтсөн юм аягүй байтал. За Жонко бол аль хэдийн мижиний машиныг олоод ирчихсэн мижинд рүү байн байн залхаж үзэж байгаа боловч мижиний утас нь огт холбогдох боломжгүй байгаа. Тэрээр ер нь толгой дотор нь миний охтуудыг хулгайлах зарах гэж байна гэсэн бодол өөр мэргэлдэт байгаа. За харин эсэргээр нөгөө мижиний мэн аль хэдийн хүлчихсэн нөгөө нэг гаж дунтан чинь бөөм баахан багаж хэрэгслүүлж гаргаж ирэн гутаа ийлж барайл яха байгаа нь шүнтрэхгүй шууд алуулалчгүй байл айл халсан шиг юм ярил. Би ч хаан өвтөхгүй гэж чамд амьдрах шалтгаан байгаа юм. Тэр чиний тэнэг юм асууад ээждэг. За харин Жонко бол бууж ирээл үргэлжлээл хайгаал энэ нөгөө бөө юм болоод гаж дунтан чинь шууд мижиний зөхөд эхэлдэг. За харин назар хонхот уурж мижинийг ахиж өргөжлүүлж цахов байлаа гэрэлсэн гардаг байгаа. За ингээд гэрэлсэн гараад ирсэн чинь нэг хоёр хүн парк санаа болж тааж байна. Парк санаа болж өндөртөг байхгүй юм ямар нэг юм бий гэсэн юм байхгүй байж л. Гарч гарч дуу хол гэдэг нь нохон гарч ирсэн нэг хүн хоогийн танад хоёр функцион дээр чинь парк санаа болж өндөртөг гэдэг л нохон гарч дуу хол гэж баталж гарч гарч байгаа. Парк санаа болж дотор болж байгаа. Хоёр хүн болж байгаа. Шууд тэр дараа хоёр хүн юу гэсэн гэж байна. За тэгээд нөгөө гаж томч асар хоёрынхаа машиныг ямар нэгэн газар хэрэгжүүлж хайхаж байгаа. Пүрсөөр төрөлдөж байгаа өөрийг нь хайж байгаа юм байна. Чонхоо төрөлдөж. За ингээд чонхоо нөлөө олгож чиж байгаа юм. Мэдрэлтэй юм байна. Яаж болох юм бэ? За тэгээд матал дуусан гэсэн манайхаа гаж том. Зүгээр би танд ямар томдгүй та яваа юм байна гэдэг. Тэгсэн чинь за зүгээр яаж зүгээр хүн дугаар юм гэсэн чинь жоо яхаа би танд хэлээд чи. Танаас юу ч авахгүй яг зүгээр байх гэж байгаа. Нилээ сайн үнэ төр тоглодог. За энэ яринд тэгж байгаа өөрийнхөө цанцан дээр цусыг манай жунчод харуулснаар байх нилээ хөтөж жунчоо болохоор мижиний нөхцөлсөн өөрчлөлтөгчийн дугаар талуун заалгасан чинь за ингээд манай гаж томдгүй утас дуугарчтэй. Тэгэл жунчоо утсаа авдаа нөхшөө. Чимээ миний охтуудыг зараа өстэй. Би чам өстэй хэдийн хэсэг таснаа. Чи одоо хэн ч биш болсон. Хөтлөсөн шибам гэсэн чи нөгөөч чи машины нөгөө талаар гараад зогсоочтой. За ингээд энэ хоёр маань нилээ хэсэг хөөцөлдөж хөөцөлдсөн. Эцэс маа жунхо байрч аваад болгож өгөхгүй яах вэ? Яагаад гэвэл өмнө цагдаа байсан. Одоо бас гангстер. За ингээд нөгөөдгөө чи гавлаа зодоод машинаа аваад ирсэн чинь энэ хоёрын машин мөгөлцөн газар бүүн баг баг хөвжрөлдсөн. Хүмүүс аягүй их шатсан гэдэг. Аваад юу гэсэн чинь ханаас чинь замын цагдаа гарч ирээд өөш та энэ таны машин юм. Энд юу болно? Үшин дотор яг юу болоод байгаа юм бэ? Нэмэлтүчлүүдэд энэ хоёрыг бариад аваад явуулдагтэй. За ингээд цагдаагийн газар жонхоо гавлуулсан харин хүн зодсон гэм хэрэгтэн болоо хувирцсан эсэргээр нөгөө
гаж том хүнчин зодуулсан сохрогч болсон мэдүүлэг бичээ суулждаг. За тэгээ жунхаа бол хилдэг. Наач миний охтуудыг хулгайл зарсан. Одоо хүртэл манай нэг охин олдохгүй байна гэдэг. Тэгсэн цагдаан дээр нь асуудаг. Чи энэ охтууд гэж ихнээсээ хулгайлаа зарсан юм уу гэсэн чинь гаж томтон чинь гаж томтонгийнхан цан гаргаад үгүй бид тэдрийг алсан гэж хэлдэг. За ингээд асуудал үүсээд цагдаан мандаа нар ирээд нэмэгдэж ирээд за харин энэ алуушныг барьж ирж байгаа цагдаан нар бол өмнөд маад жунхаатай хамт ажиллаж ирсэн нэг тасгийн найзууд нь байдаг. За ингээд жунхаа чи юу энэ асуудлыг бид нар өөрсдөө шийднэ гэж явуулцдаг. За ингээд өргөжлүүлээд жунхаач нь түрүүний гаж томтонгийн унж авчихсан машиныг ороод нэг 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 унж жаад түрүүний гаж томтонгийн хажуудаа тавиад доош унагцсан байсан төлхөрнүүдийг бүгдийг нь онгонгуудаа өөрийн туслалтлуу болох махан толгоогоо дуудаж авчирдаг байгаа. Тэгэнгүүтээ махан толгоо заахын тусаа сонс энэ төлхөрнүүдийг бүгдийг нь авт тэгэнгүүтээ тэр дээр байгаа бүх айлуудын хаалхыг өчөөд нэг нэгэнгүүд нь төлхөрнүүдийг тааруулаад үз хэрвээ айл нэг айл нь таарах юм бол намайг дуудаарай гэж хэлээд яваад өгдөг. За тэгэнгүүтээ жунхаа мөнжигийн гэрийн хаалхыг цөм цөм цонгонтой болоод татан нутгийн үйлчилгээд за тэгэнгүүтээ гангаар хоолоод тэгээд энэ өөрөө айлсан сурхан манай ээж хаана байгаа гэж асуусаг яг энэ энд манай намжигийн за танаа нар өөрсдөө харж байна амар амар гэхдээ мөнжиг минь газар амд байгаа бицхан болтол. За ингээд махан толгой жунхаагийн хэлснээр төлхөрөөдөө байгаад хэлсэн хаалханд тохируулах гэж оролдсон нэгт нэг айлын хаалханд төлхөрөнд хардаг. Ингээд жунхааг дуудаад жунхаа тэр доороо ирдэг. Ва эрэнгүүтээ мижиний охинд хилдэг. За чи юу ч болсон бай машинаас бууж болохгүй юм чинь наа хүлээгээ гэж ор буухан бол аялдаа шүү гэдэг дотгошоо ордог. За дотгошоо орж ирэнгүүтээ жунхаа шууд утасныхаа сүлжээтэй байгаа үгүй эсхийг шалгаж үздэг. Уг нь бол утсан сүлжээгүй байх хэвээр мижиний утас холбогдоог учраас за ингээд энэ айл биш байна ямар новшин болоод байгаа юм бэ эндээс явъя гэж гарч очоод энэ айл руу орж ирсэн нэг залхуу барьж авдаг. Барьж ангуут нь нилээн зодож нүд цусанчтай тунгуута тэгэнгүүтээ асуудаг тэр гаж дунтантай ямар холбоотой болохыг яагаад энд чи ирээд байгаа яагаад тэр нэг төлхөрнүүд таарсан газар чи орж ирж байгаа юм бэ гэдэг. За тэгээд жунхаа ийш тийшээ харжгаад ханан дээр нь бүм бахан зураг зурцсан байгааг олж мэддэг. За тэгээд ханны наатлих нь обооч юм цаас ч юм нэг юм юм байна. Ханан дээр зурж олдгоо гэж хуулаад дотроос нь сонисон зургнууд олддог нэг юм хөө байдлаа харагддаг. Тэндээс ямар нэгэн хэрэгтэй мэдээлэл олж авч чадахгүй юм шиг байна гэнгүүтээ маа жунхаа гараад ирдэг. Гарч ирэнгуутаа машин руугаа харсан чинь махан толгой онцсон харин мижиний охин байхгүй болсон гэдэг. За тэгээ нэгэн сандраад махан толгой сэрэрэл энэ хоёр бүөн ирэл хайвал болоод мижиний охиныг хайжгүй гэдэг. Гүйж өвсөр гад жунхаа харин мижиний охиныг ухаан болсон байгааг олж хараад ингээд охиныг твэрэ жунхаа энэ дэгрүүг өгж орж ирээд эмч болгон сэлгэгч нар охинд байна анхны түргэн тусламж өгүүлсэн одоо маань тусалсаа ухаангүй хилцдэг. Харин жунхоогийн хувьд бол ээжийн байхгүй охин ухаангүй байх харуултанд нэлээд уурлаад шууд цагдаагийн газар руу явж байгаа юм. Гаж томч утга учиргүй зодцдог. Зодцож байхдаа асуудал хийдэг асуудлууд нь чи мижин яасан мижин хаанаа баган дээрээс нь чиний алсан бусад хүмүүсийн хохирогчдын чинь цогцхан анаад за ингээд нэлээд зодцуулсны эцэст гаж томтон байна. Ам нээдэг ам ихтэй мижин яг хаанааг бол огт хилдэггүй харин сэргээрээ өмнө алсан тэтгэр хохрогчдын хонцогцыг хаан булсан бай хаан нуусан бай гэдгийг олох хэлдэг байгаа. За ингээд киноны нэмэлт мижин руу нэг хэсэг хугацаан шилддэг. За мижин газраас бэлтаан гутаа нэг нэг өөрөө хүлүүлсэн баг хүлээсэн тайлх орлох хийдэг байгаа. За ингээд цагдаагийн би бүрэлдэхүүн гаж томтонгийн зааж өгсөн газар руу яваад бүм бахан малтлах лохлох хийдэг. За ингээд суулгын хэсэг зогсохч болдоггүй юм гээд дээр бодлайлсан байлаа. За ингээд цагдаагийн дараагаар хоорондоо уулзлаад гаж томтон тавьж явуулж хойноос нь дагаж за хавхагчдыг олъё. Эсвэл зэрэг жунхаг барьж шоронд хорьё гэдэг тийм шийдвэр төрдөг. За ингээд жунхаг бариад авдаг нэг цагдаа нар ч тэгэнгүүтээ ачиж явах гэдэг нь микрологоо чигчдэг. За тэгээд микро дотор нь бицгаа өгөх нь зодоо юм гэдэг маа. Жунхаа бицгаан бас нэг бас гарнгуутаа микро дотор байсан цагтаг нэлээ хэлсэн. Хоолоо гараад хүүгээ зүгтдэг гэсэн чинь манайс нэг цагтаа тэнэгдэж хөөгдөг гэсэн чинь ээж харангуут чи яа тэнэгрээд ам энэ гавыг харин тайл гэж тайлуулдаг хүүгээ яодаг. За харин цагтаагийн дараагийн шийдрийн даваа нь гаш томцсон шарангаас гарч ирж байгаа харагдан ерөөсөөр шорон гэсээ илүү тэгээд цагтаагийн хилцээс гарч ирэн за тэр гарч ирэнгуутаа гоцоочлаас хашшил хөдөлж байгаа нэг их тоол юм гэхдээ хоёр мөрдөж хойноос 80 км/цаг дагаж явдаг. Тэгээд метроор дагаж гүйж явж байгаа. Хоёр цагаан нь хоорондоо салцдаг. Ингээд эмхтэн дагаад эрэхтэн үлдээ. За ингээд манай киноны мань үйл явц солиод байгаа манай минь гарны хам болон хөлнийхөө хөлөөс онцлуудыг тайлж чаддаг. Харин манай жоохон олонцгийн барих гэсэн чинь цааш олохгүй юм бид одоо тэгэл тэгчээрэл минжигийн байгаа газарт өгдөг. За минжи нөгөө талаас харагч байгаа. Тэгээд ямар ч хөнгөө байгаа ганцаараа гүйж гүйж яваад нэг дэлгүүрээ яваад ордог. Дэлгүүрээ бол дэлгүүрээ олдсон дэлгүүр дээр ганцаар сархнаа гэж хэлдэг минжиг хараад тэгээд айгүй айлгаад. Тэгээд минжигийн хувьд бол хэрэгтэй надад цагаа дуудараа мөн дээрээс нь
Уцаарч нэг яриадхыг гэж хэлдэг. За Мэмжи бол шууд тэр дөрөв Жонхоо руу залгадаг. Харин Жонхоо олон хүмүүс бас дээрээс нь дуу чимээтэй газраар гүйж байгаа учраас Мэмжигийн дуудлагыг сонсож чаддгүй. За тийм Мэмжи өөрийн амтан дээр ухаан алдаа унтсан байдаг. За тэгээд нэг гайч дантан би чинь цагтаа амхтаа мэдэтгэхгүй дагаад яваад байдаг. Гайч дантан болохоор явжсэн амьдрал тамхитах гэсэн чинь бүх тамхин дууссан байдаг. Тэгээд л тамхиныхаа харьцыг саянгуутаа шууд яг юм манай Мэмжигийн урсан дэлгүүрт орж гүтээ. Өсөн ойч юм аа нэг харьц цанхаа авчиж гэсэн чинь нөгөө худалдагч чинь хүү юучний наа нүүр авч яатсан гэж ямар аймаг болоо байд хүшээ энэ яг нэр нэг гал дунтан байх шиг байшгүй сайхан манаатай гал дунтанд баахан хүчрүүлсэн нэг өхөө орж ирсэн энэ төргөр нөө мэмжиг байгаа чинь шууд хилчтийн тэнэг царайлал тэгсэн чинь нөгөө гал дунтан чинь оо тийм а тэр дотор байгаа юм уу их ч чанд алах юм байна уу алхаа өгч байгаач гэсэн чинь дэлгүр худалдагч чинь алхаа өгчтэй тэгсэн нэ алхаар явах цаа анаа дөө өтергээ чамаа гэж алхаж байгаа шүү дээ ойлгомжтой шүү дээ. За харин Жунхоогийн үед бол гүсэл гүүж гүүж аваад арайч Мэмжигийн машин дээр ирдэг. Тэгэл бонус нөлмөс хүлцдэг болтолцсон. За тэр Мэмжигийн машиныг олсон ч яг одоо хаашаа явах мэдэхгүй байгаа. Мэмжиг дэлгүүр дотор байгаа гэдгийг юусэн мэдэхгүй. Тэр нөгөө гаж томтон ч дэлгүүрийн хөдөлгч хэвчээ алидэн алдаа хийчихсэн. Тэнгүүтээ Мэмжигийн байгаа өрөөрөө орж ирэн гута аа навш гэж чиш нэр итгэхий харахгүй мундаг хэсэх юм аа. Аа. Гингүүтээ шууд. Минжиг. Алчтай. Цахаал. Ахин дахин цахаал. Зарин Жунхоогийн хажуугаар баахан цайдаагийн машинууд маяка хасаад явдаг байгаа. Эдгээр цайдаандыг нөгөө өмнөх дэлгүүрийн худалдагч ихч болохоор анх Минжэг орж ирээд цайдаа дуудаараа гэж гоохт нь дуудсан байсан бэ. Тэгэл Жунхоо цайдааны машиныг дааж гүйцсээр хагаад Минжэгийн алуулсан дэлгүүр дээр хүрээд ирдэг. Тэгэд нөгөө дэлгүүр үүднээс сууж байгаа эмэгтэй цайдаг харамгүй ерөнхийдөө ойлгохштрал доо. Тэгэд хүчээр дайрж ороод над дотор ч Минжэ байгаа юм сте Минжэ байгаа юм сте гэж орилдог боловч нөгөө найз цагдаа наддахыг аваад өгчлөгөө ороод өхөөц тэгээд Жунхоог цагдаанаар аваад явдаг байгаа. Зааг киноны нөлөөлөл төсөлдөө тэмдэгт хэвч байгаа Минжэгийн бацхан охиныг Жунхоо хэсэг харч загсдаг ер нь бол Жунхоогийн хувьд Минжэг хулгайлуулчихлаа гэсэн бодол байсан боловч Минжэг алдсан. За тэгээд сэтгэл санааны хувьд бол нэлээд тогтворгүй байдалтай болгонготой махан толгойд хилдэг. За охиныг маш сайн ааж гараа. Тэгээд гайд онтон бол мэдээж хэрэг сэтгэл хангалуун гэртэй гоё капта тамгадтай хэвчээ. Харин цагдаагийн газар бол бүх асуудал бүх сэтгүүлчд болцсон. За хараа Жунхоо бол хэсэг бороонд талхаж байгаад Минжэгийн алдсан нөгөө нэг дэлгүүрийн өрөөнд орж ирж хэсэг суудаг тэгж ахта цонхоор нэг сүм байгааг олж хараад тэр газар руу шууд очихор шийддэг. Зарим үнтэй зэрэгцээс нөгөө гарт онтон чинь алсан хүмүүсийн цогцэг газар болж идэг хашаандаа. За хашаандаа ч явахтай энэ чинь парк ломтны гишүүд ээ. За тэгэхээр Жунхоог сумын гадна ирсэн чинь цодлуусан христийн хөшөө үйдэг. Тэгээд тэр хөшөө айгүй сайн ажиллаа хараад байсан чинь түр хараад орсон нөгөө нэг айлынхан хаан дээр зурцсан байсан зургнуудтай айгүй адилхан харагдаж эхэлдэг байгаа. Жунхоо дотгошоо ороод дотор байсан санууртан гас асуудаг. За энэ хүнийг таних уу гэж хэлээд нөгөө нэг гаж донтонгийн жимчүүгээр өмтөг харуулдаг гэсэн чинь өө танихгүй явах уу дээ. Энд чинь манаа сүнд явдаг залуу ахгүй юу? Айгүй мундаг залуу. Чи гадаа байсан цовлуулсан христний хөшөө гарсан уу? Тэрийг хийсэн ёстой авьяаслаг мундаг залуу байгаа юм да. Тэгсэн чинь Жунхоо өө тийм үү? Тэгвэл энэ нөхрийг одоо хаана үйлчлэх вэ? Би уулзах гэсэн юм а гэсэн чинь оо чи парк ламтныд очиод нэг асуугаад үз. Гэрийн аяг нь энэ гэж лээ. Парк ламтны аягийг өгөөд явуулаад өгтээ. Тэгэл Жунхоо парк ламтны гэрийн гадаа ярин гот нөгөө бүүн бахан хүмүүсийг яриад нэг нэгээр хааруулж байл. Яг хаарал. Хаахан нөгөө Жунхоо хатгалчихсан ороод. Тэгсэн чинь нөгөө парк ламтны чинь сүмрүү ут гарч ирж байгаа Жунхоо хатгалчихсан. Тэгээд Жунхоо ой маш. Чуяа гэж хэлэн гот өртөө гэрлөө наваад ордук. За тэгээ хацгүүтээ дөрөнгөөтөө шууд зүүн гүднийхэн гоё хутгалуулчихсан. За энэ хоёр төрөл нэг хэсэг баахан зодтолтол бүүн юм болоод гэхдээ мэдээч хэрэг Жунхоог барна гэдэг бол айгүй хэцүү л дээ. Өмнө хэлсэнд нь Жунхоо хүн цагдаа байсан дээрээс нь яг бодвол гангстай гэж хэлж байгаа. За тэгээд гангстай бүр бид олон зодчоод Жунхоо дээр багцуу дээр нь яг хөлөөрөө дивс засах гэж байгаа гэж хэлсэн чинь ахур нутгийн Минжэгийн толгой олон гарны тасарсан хэсэг байж байгаа.
За үүнийг харж чиг хугацаан сасгаарсан жонхогийн үед болтол гин алдсан. Гал донд нь гофинс гурж хүч ундаг байгаа тэгнгүүтээ гадраас асхаад босоод ирсэн чинь нөгөө нэг тутуулсан зүү хүн цусаалцаар ямар ч мэдээгүй болсон байдаг. Ингээд байтал сэргээр эргээд гал донд нь бол давалт болчихсон. За тэгнгүүтээ шүү дахаа шижиж мэдээд ер нь бол энэ хоёр байрцалтад цосолгоо заа. Ер нь гал донд нь ч гартаа нэгсэн хогийн төмөрийн юм чам авто манай жонхог дээрээс нь нэлээд зодч чиглэв. Харин жонхогийн үед бол зодвол зодволж байгаа дүн шийдсэн байсан ахаа гацаас болж байгаа. Утаан гартонт нь ч шасгаж байгаагаад тэр нь ахыг гэсэн бодлоо дээрээ гарцсаад яг ахаад яг цосгоо талаасан чинь араас нь нөгөө цагдаан нь орчихж энэ бодлолцтой гингүүтэн нь цагдаан орчихсан. Бидний хашаанаас бүүн бах өгсөн хүмүүсийн цоцоцоо хацаад гартонт нь бариад авчдаг. Харин жунхогийн үед бол ямар нэгэн ичлэл хийхээгүй цагдаан нь очихгүй цагдаан нь туслаагүй яг тэгээд бүүн бах шахсарттай нэгдсэн зэрэг. За ингээд жунхоо амьдлэг дээр ирээд нэмжээгийн охины гарыг барьж хажууд нь унтснаар киноноо дуустдаг байгаа. За та бүхэнд энэ хүү кино минь таалагдсан гэж найдажээ. Манай сувгийг дэмжиж subscribe дараарай. Мөн like дараарай. Найзуудтай share дээрээ. Хари ТВ subscribe дараарай. Like дараарай. Share дээрээ тэгээд дараагийн бичлэг үүртэл түр баяртай.